За, оройн мэнд. За, миний хувьд бол огцрох амархан залуусын жагсаал дээр очиж гар үсэг зурсан гишүүдийн нэг. Тэгээд надад бас гурван шалтгаан, бас дээрэс нь гурван ярих зүйл бас байгаа маа. За, нэгдүгээрх нь бол 126 гишүүнтэй энэ парламентын одоо залуучуудын төлөөлөл буюу Gen Z үеийг төлөөлж байгаа хүний хувьд би залуучуудынхаа дуу хоолой болох нь бол миний үүрэг. Тэгэхээр ерөнхий сайд хэн байхаас үл хамаарч орлогоо нотлоо гэдэг шаардлагыг бол тавих нь зүй ёсны хэрэг юм а гэж би бол үзэж байгаа. За, хоёрдугаарт болохоор Оюун-Эрдэнэ ерөнхий сайдын засгийн газар ардчилсан намтай хамтарсан одоо энэ хамтралын үр дүнд бол томоохон төслүүд хөдөлсөн нь бол үнэн юм аа. Ардчилсан намын сайдууд бол маш үр дүнтэй, бас хурдтай ажиллаж чадсан. Тэгэхээр үүнд бол талархахаас өөр аргагүй. Гэхдээ өөрийн чинь эсэргүүцдэг нэгэн том бүлгүүдийн нэг нь бол миний харж байгаагаар бол одоо Монголын нийгмийн оюун санаа гэж хэлэгдэг хүмүүс өөрийг чинь бас асар ихээр эсэргүүцдэг. Учир шалтгаан нь юу вэ гэхээр Монгол улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан Халтмаагийн Баттулгыг та өөрийнхөө зөвлөхөөр авч ирсэн. За, тэгээд үүнтэй холбоотойгоор түүний баримталдаг улс төрийн бодлогууд буюу уул уурхайн салбарт, за тэгээд дээрэс нь эдийн засгийн чухал ач холбогдолтой төслүүд, за тэгээд хувийн өмчит халдахч, за халамжийн бодлогууд гэх мэт бодлогуудтай өөрийн чинь адилхан байр суурь илэрхийлж явдагт нь энэ хэсэг хүмүүс бол их ихэнд дургуутсаж явдаг. Тэгэхээр энэ маань буцаагаад энэ хамтарсан засгийг эсэргүүцэхдээ биш, энэний бодлогыг чинь эсэргүүцдэг хэсэг нь байгаад байгаа гэдгийг бас хуралд би өнөөдөр бас хэлье гэж бодож байгаа. Дээрэс нь энэ дээр хэрвээ би бол хувь хүний талаар ярих гаагүй. Энэ маань бол өөрөө та хувийн өмч чөлөөт зах зээлийг хамгаалж ажиллаж чадах хүн үү гэдэг асуултанд л хариулах нь өөрөө энэ хүмүүст чухал байгаа юм гэж би бол үзэж байгаа. За, гурав дахь асуудал маань бол урьдчилан ТЭЦ 3 дээр маш том хэмжээний осол гарсан. За, энэний үр дүнд бол харамсалтайгаар нэг ашиглалтын инженер залуу маань амь насаа алдсан байгаа. Өглөө 9 цагийн үеэс эхлээд би Чойжилсүрэн сайдаас мэдээлэл авъя гэж хэлэхэд одоогоор бол ямар нэгэн байдлаар холбогдож мэдээлэл өгөөгүй. Албан бичгээр бас холбогдсон. Албан бичгээр бол явуулахад мэдээлэл өгөөгүй. За, тэндээс ажилладаг хүмүүсүүд надтай холбогдож байгаа. Тухайн одоо шөнө ээлжинд гарсан ажилчдыг тухайн станцаас гаргахгүйгээр утсыг хурааж аваад энэ талаар мэдээлэл гаргах юм бол ажлаас чинь халнаа гэж одоо сүрдүүлэг байдал гаргаж байна гэж бол надад мэдээллүүд ирсэн. Тэгээд эрчим хүчний яам хэр удаан энэ асуудлыг хав дарах зорилготой байгаа вэ? Миний хувьд энийг өглөө мэдэж байсан ч гэсэн гарч ирж яриагүй нь энийг улс төрийн сенсац болгоод ч байдаг юм уу? Эсвэл хүний амиар би улс төр хийх хүсээгүй учраас өнөөдрийг орой хүртэл хүлээлээ. Гэтэл эрчим хүчний яам одоо хүртэл хариу өгөхгүй байгаа нь энийг гаргаж ирж ярихаас өөр аргагүй байдал үүсэж байна. Тэгэхээр та эрчим хүчний яамны Чойжилсүрэн сайдыг хэр ажилласан гэж дүгнэж байна? Энэ дээр эрчим хүчний реформыг бид нар хийж чадсан гэдэгт бол би улсын их хурлыг бол маш сайн ажиллаж чадсан гэж харж байгаа. Улсын их хурал дээр бол бүх бодлогууд дэмжигдсэн. Гэтэл гүйцэтгэх буюу засаглал дээрээ бид нар очиод засаг дээр очиод ажлууд маань унасан. За, хамгийн сүүлийн асуулт бол ардчилсан нам бол чөлөөт зах зээл хувийн өмчит тулгуурласан бодлого хэрэгжүүлдэг нам. За, танай нам бол зүүнний нам. Тэгээд энэ хоёрын хооронд үзэл баримтлалын маш том ялгаа байгаа. Тэгээд статистикээс хараад үзэхээр сүүлийн 12 жилийн хугацаанд халамжийн одоо төсөв маань бол улсын төсөвт эзлэх хувь нь 10 дахин нэмэгдсэн. 2012 онд 3.7 байсан бол 23 онд 9.4 болж халамж нэмэгдсэн байна. Тэгэхээр энэний үр дүнд нь манай Монгол улс ямар ч өрсөлдөх чадваргүй болсон. Тэгэхээр таны тэргүүлсэн өмнөх засгийн газар, одоогийн засгийн газар халамжийг хавтгааруулсаар байгаа, халамж хавтгаарсан. Тэгэхээр Монгол Ардын нам ер нь цаашид энэ халамжийг бууруулж хөдөлмөр эрхлэгч нараа дэмжиж татварыг бууруулж чадах юм уу? Цаашид ч гэсэн аль хэн ерөнхий сайд байхаас үл хамаарч та Монгол Ардын намын даргын хувьд бас энийг хэлж өгөөч гэж хүсэж байна. За, хариулт өгье. Ерөнхий сайд. За, нэгдүгээр асуулт. За, Баттулга гэдэг одоо хүнтэй бас нэг юм харддаг гэх юм уу, ийм асуудал бол улс төрийн хүрээнд бас их явдаг юм шиг байна. За, яг одоо бодитой үүссэн асуудлыг одоо ингээд зүгээр эргээд бодвол Батулга гэдэг ерөнхийлөгч одоо ерөнхийлөгчөөр ажиллаж байгаа хугацаанд энэ 6 жилээр нэг удаа гэдэг одоо үндсэн хуулийн энэ асуудал яригдчихсэн. Парламентын танхимд хоёр удаа унаад гурав дахь удаад нь би үг хэлж энэ асуудлыг одоо нийт гишүүдээр дэмжүүлэх асуудлыг тухайн үед би засгийн газрын хэрэглэх газрын дарга байх үедээ хийж ирсэн. Энэ протоколд байгаа. Тэгэхээр хэрвээ би жишээлбэл тэр хүний бодлогыг дэмждэг ч юм уу байсан бол. 6 жилээр нэг удаа гэдэг энэ заалтыг тухайн үед сөрөн хийхгүй байх гэсэн. Юм фактаар л яригдах хэвээр. А тэрнээс биш ямар нэгэн байдлаар ховоор ч юм уу биш. Хоёр дахь зүйл, танай бүлгийн дарга Ганбат дарга мэдж байгаа. 6 жилээр нэг удаа гэдэг заалттай холбоотойгоор дэвших хэрэгтэй үгүй юу гэдэг асуудал үүссэн. За, энэ асуудал намайг ерөнхий сайд болсны дараахан болсон. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн өрөөнд манай тогтох сүрэн дарга Ганбат дарга нарын хажууд бид хоёр нилээдгүй юм болж ирсэн. За, энийг Ганбат дарга маш сайн мэдж байгаа, манай тогтох сүрэн дарга ч мэдж байгаа. Тухайн үед нэг нь зэвсэгт хүчин дээр очиод цэрэг хөдөлгөх, нэг нь Батлан хамгаалах яамн дээр очиод хамгаалах тухай асуудал яригдчихсан. Энэ бас л яг төрийн л нэг юм одоо түүхийн л нэг процесс. Хэрвээ би хамтарч ажиллах байсан бол ерөнхийлөгч байх үед нь л хамтарч ажиллах байсан. Хамгийн сүүлд ерөнхийлөгч байсан хүмүүс парламентод орж ирэхийн би хатуу эсрэг байр суурьтай. Манай өрөөнд Гантөмөр дарга, Доржчанд дарга, Амарбясалган дарга, Занданшатар дарга уулзаж байсан. Тэр нь юу гэхээр үндсэн хууль яваад жагсаалт шийдэгдэж байгаа үед. Дараа нь бүсчилсэн томцгосон тойрог баталж байгаа үед. Миний хувьд ганцхан хүсэлтийг тавьж ирсэн. Баталга ерөнхийлөгчийг дэвшүүлэхгүй шүү гэдэг. Элбэгдорж ерөнхийлөгчийг дэвшүүлэхгүй шүү гэдэг. Жагсаалтанд оруулахгүй шүү. Тэгвэл наад жагсаалт чинь шал утгаа алдсан юм болно. Бид бүгдээрээ хамтдаа гар барьсан. 5 6 хүн байсан. Гэтэл харамсалтай асуудал болсон. Тийм учраас хүн биш, илүү тийм зарчимтай л байх хэрэгтэй. Миний хувьд жишээлбэл 2019 онд ярьж байсан байр суурнасаа өөрчлөгдөх боломжгүй шүү дээ. Яг л Португалд байж байгаа. Би тэр байр суурин дээр л байгаа. Би ер нь буурин дээр л байгаа. Бичсэн ном дээр байгаа, ярьж байсан үгэн дээр байгаа, зогсож байсан зарчим дээр л байгаа. Тийм байна. За, эрчим хүчтэй холбоотой асуудал дээр Цэнгүн гишүүн маш том дэмжлэг үзүүлсэн. Би маш их талархаж байгаа. А гүйцэтгэх засаглал талд хурд дутсан ийм асуудлууд байгаа. Би хүлээн зөвшөөрч байгаа. Гэхдээ хэдүүлээ эрчим хүчний үнийг чөлөөлж чадсан. За, энэ ч бас өнөөдрийн нийгмийн бухимдалд нэлээд нөлөөлж байгаа юм байгаа судалгаагаар. Гэхдээ л энийг одоо хийхээс өөр аргагүй л байсан зүйл. Энийг өөрөө мэдж байгаа. За, залуучуудтай холбоотой асуудал дээр талархаж байгаа. Энэ асуудлыг гаргаж ирээд ингээд тавьж байгаа. За, очсон ч гэсэн миний хувьд одоо тэр бол зөв зүйл гэж бодож байгаа. Улсын их хурлын гишүүн өөрийнхөө л бүр эрхийн дагуу хийх ёстой зүйлээ л хийх ёстой. Яг гоо энэ зүйл манай нам дотор сэдэл болсон болсон. Тэр нь өөрөө юу вэ гэхээр үгүй хамтарчаад ийм ийм зүйл дээр одоо энэ чинь 2 3 удаа давтагдчихлаа штэ гэдэг зүйл манай нам дотор асуудал үүссэн. Тийм учраас зүгээр цаашлаад бол би энэ одоо сүүлийн хамтрал гэж юусоо бодохгүй байгаа. Хамтрах байх. Олон зүйлийг ярих байх. Гэхдээ энэ маань нэг тийм том бас нэг юм сургамж болж үлдэх ёстой байх. А тэгээд цаашдаа бас илүү бид нар нөгөө магадгүй бие биендээ мэдээлэл дамжуулах, ил тод нээлттэй байх, асуудлыг яаж тайлбарлах уу гэдэг ийм олон асуудал дээр ярих нь зүйтэй байх. За, хоёр өөр үзэл бодолтой, за гурван өөр үзэл бодолтой намууд хамтрах бол бас нэлээд сорилттой байдаг юм байна. Одоо ингээд шийдвэр гаргах гэхлээр бас л одоо сорилттой, яагаад л харах өнцгүүд өөр. Гэхдээ бас давуу ч талтай байдаг юм байна. Тал талын өөр өнцгөөс хараад ингээд шийдлүүдийг ингээд бас гаргаж чаддаг. Тийм учраас илүү эдийн засгийн яамыг одоо арч нам аваад илүү тийм либералчлах бодлогыг хийхийн зүйлийг би тууштай дэмжсэн. Хүний эрх эрх чөлөөтэй холбоотой за бас одоо ингээд энэ хууль хяналтын байгууллага за одоогийн ч гэсэн бас ярьж байсан тэр сэтгүүлчидтэй холбоотой эрх чөлөөг хамгаалахын асуудлыг би одоо бүрэн дэмжих эрхийг Алтангэрэл сайдад өгч л ажилласан. Та бүхэн асууж л. А гэхдээ Алтангэрэл сайдаас өөрөөс нь үл хамаарсан асуудлууд бас зөндөө байсан. Та энийг бас яриарай. Тэр нь юу вэ гэхээр хууль зүйн сайд болсноор бас бүх зүйлийг шийдчих боломж байдгүй гээд та бүхэн олж харна. Тэгээд хэдүүлээ энийгээ дүгнэлт хийгээд ингээд явах нь бол зүйтэй юм аа гэдгийг л бас хэлье. Тэгээд талархаж байгаагаа бас илэрхийлье.